Chef Ryder Bolto and Mira Nargi. Нааш тавьчих уу? Жоохон нааш тавьчих. Окей. Taste it. За, за одоо хоол ирж. Эхэлснийг мэдэгдэхүү. Өөх наач хэвээ үнэхээр сайхан харагдчих шүү. Энэ яг дэргэдэх хүндээ өгөмгүй л харагдаад байна даа багшаа. Дэргэдэх гэхээр цаашаа зайгаад хоёр тал орчих юм шиг. Намайг орчих юм шиг зайгаад. Hey, what's up, dudes? Hope you're all doing good in the hood. Welcome back again, Art Gear Tasted Food Show. Today's special here is the Bodig Boys crew. Khan's Kitchen Humble Horseman, Chef Baisa. Сайн уу? Wood Fire Classy Dude, Chef Ryder Bolto. Me, the Nargis from the Nargis Mongolian cuisine, and one another dude is Jaho, who is art gear producer, always hidden behind the camera. Jaho, can you come over and say hi? Hi. <laughs> Well, the Bodig Boys' sole issue is finding the best barbecue that fits for Mongolian grass-fed meat. We brought different brands of barbecue sauce from the local super duper hypermarkets. Today we will taste them. За хэдүүлээ амсаж үзэхгүй эхэлцгээх юм аа. Салаатанд зориулсан соус байна. За маханд зориулсан. За Сайхан харагдчих шүү. Эндээс эхэлье л да. Шууд захаас л эхэлж байна. Окей. За тэгээ нэг сөөстэй сөөстэй явж шүү. Мах гэхээр юу гэдэг билээ? Гялс. Энэ хонины мах гоё харагдчих шүү. Наа чи нөгөө жарен мясо явсан. Дажгүй шүү. Энэ чинь нөгөө мясо сая нэг Ямар гоё юм чи. За тий. Хонины сайн дараа мах биш үү? За хонины мах. Шууд ингэ амтчаа. За ямар сэтгэлдээ хэлээд яваад шүү дээ. Тэгээд хэрэглэж байгаа соус. Хонины махтай. Дажгүй. За үхрийн махтай. Үхрийн махтай амттай. За шууд жимс мөрч байгаа шүү дээ. Гоё. Гашуун дөрөв биш та чи. Аа. Хонины мах биш. Энэ үхрийн мах шүү дээ. Аа, юм аа. Энэ энэ даа. Yeah. Шууд захаас нь ингээд явж. За энэ самартай терияки соус гэж. За наа гараад. Энэ терияки самартай соус юм. Аа яа гараад самартай соус мос. Тэр үнэрх юм байхгүй. Би скол нөгөө үнэрлэх хэрэгтэй нь алдсан юм. Гэдэг шиг. Яа жоон зөөлөн амт одоо. Дажгүй шүү. Мм. Тийм махтай бол дажгүй юм байна. Яг гэсэн хүмүүс бол илүү хурц байдаг л да. Энэ бол нөгөө самартай болсон юм зөөлөн. За дараагийнх нь юу? Дараа нь явсаа. Энэ юу юм? Наад чи халдсанаа хэлж шээ. Сирача. Халуун хоолтой юм. Халуун. Наадах чинь нэг харсан ээ. Энэ уусаа жоохон халуун хоолтой. Тийм ээ. Шууд халуун үнэрч чинь. Халуун байна. Тийм үү, халуун. Тэр жоохон гэхдээ чихэрлэг юм гэж юу тийм. Тэгэхээр нөгөө юу болж байгаа юм? Терияки мөр халуун. Зүйтэй дараагийнх. Хойлоо мань дараагийнх задлах. Тэгэхээр энийг Арабики алтан гомо гэнэ үү? Гомо гэдэг чинь яг юу гэсэн үг вэ? Наад чинь энэ салаатанд зориулсан. Энэ ямар ч байсан Япон хүмүүс байх шиг шүү. Наад чинь салат амтлагч юм шүү. Тийм салат. Оо, тийм үү? Энэ ч салат амтлагч. Оо тийм үү? Тэгвэл яах юм? Махтай болж идэх үү? Наад чинь аюу гоё шүү дээ. Тийм үү? Үгүй яах вэ? Энэ Махтай биш амсаад Ногоо. толмай. Үзэл та. Салат амталт юм бол надад. Өө байж энэ ч дажгүй юм шүү дээ. Харин ногооны зүгээр шууд Dressing юм уу? Тэгээ энийгээ шууд холиод. Үгүй энэ махтай шууд идэж болж байна нөгөө. Яг идэж болохгүй юм байхгүй шүү дээ. Мэдэх нь зүгээр шууд. Нилээн үзээ. Нэр дажгүй юм. За энэ бульдог энэ нэлээд алдартай соус. Тооны хоо. Япон соус. Японочууд бас гоё соус хийдэг шүү дээ. Өнөөдөр ч одоо соусны баяр болоод байгаа юм уу манайхаа? Тийм шүү дээ. Sausage party plus sauce party. Mm. Yeah, these are so За good. дараагийн соус. За дараа. Мм. Бас л өвөрмөц амттай. Тийм ээ. Ногоо болоод жимсний соус гэнэ. Дажгүй юм. Гоё. Тэгэхээр яг энэ нямбхан амтанд дуртай чи. Ер нь махыг ер нь юутай хольж идэх дуртай. Ер нь бол халиар хүмүүл бас л гоё шүү дээ. Баясаа энэ ямар одоо тэр Хүмүүлтэй. Хүмүүлтэй юм. Хүмүүл гоё. Тийм. Ер нь бүх хүмүүлгүй хоол жоохон. Тэр хүмүүл дургүй монголчууд байхгүй байх. Хүнхээр идчихсэн үү? Ер нь бол ийм сонгино тэгээд толгойг ингээд одоо манай сонгины толгойнууд биш үү? Тэр сонгины цэцэг сонгины хүнхээр ид. За дараагийн песто гэнэ. За песто энэ нэлээд алдартай. Энэ бас шилэнд хийж болно. За шууд хийж хийж болно. Европоос л очиж байгаа. Оливын тостой. Оливын тостой. Тэгээ жоохон сир миртэй юм. Өөх. Нэлээд олонтой. Энийг За тэг яг энэ хавирганы махтай амтлах юм уу? За тэг сайхан өтгөн махтай идье. Ер нь тэгээд хараа энэ Монгол мах чинь өөрөө гоё амттай юм шүү дээ. За. За энэс нэг. We love actual meat taste, but it should be really good with the sauce. Different brands. За. Бас л өвөрмөц сонир амт байж санаалаа. Сармис л амт гэдэг шүү. Тосны юм ялгарч байгаа. Тийм үү? Тэгэхээр ногоон хуваацсан. Наа чи гоё байна. Буцаан дуртай. Энэ Smoked хаанц. А наа чи бол ер нь авч идэж шүү. Хүн болгон идэж байгаа шүү дээ тий хаанц. Хаанцыг бол Энэ бол яг хөө зөөлөн чихэрлэг маягтай бид нар нэлээд зохицдог хүмүүсийн дуртай амт гэх юм уу? Дарж болно. Тийм дарж болно. Наад гэсэн чи хоньны мах илүү зохицоод идэм юм шиг санагдаад байна шин надад. Энэ бол зөөлөн би бол энэ дуртай. Энэ бас гоё л. Жоохон чихэрлэг дүү хүмүүстээ жоохон чихэрлэг тэгэхээр smoke-тай. Тэгээ жоохон утааны амттай. Утааны амт. Утаа хүнээр амтагдчих шүү. За одоо энэ Болоо буцаад явж. За энэ оржинал амттай barbecue sauce. Open pit гэнэ. Ил уурхай гэсэн шин. Barbecue sauce. Гүний уурхай гэж далд уурхай гэж юм наа чи. Underground. Is there any underground rock mining sauce there? Наад чи юус харж байгаа уу? За За за. Open pit гэж тэгээ юу гэж. За энэ жоохон шингэн төлөвтэй. Тэр нэг кетчуп маягтай. Тийм байна. Үнэртэй наа чи сонин. Үнэр байна. Энэ нэг тийм уг цасны үнэр. За амсъя. Open pit. За. Буюу За энэний мах. Шууд орчуулвал ил уурхай. Ил уурхай юм уу? Мм. Бас л байна. Юм. Утаа үнэр үнэртэж байна. Дахиад өөр юу? За наад чинь бол мэдээ дарж хэрэглэн. За Монголын Солонгос амт. Солонгос. Дарж хэрэглэх юм аа чи. Тэр нь бол дарж хэрэглэн халуун ажиллагаанд орно. Идэхүүг. Гоё амттай. Мм. Наа чи Barbecue sauce. Нэрийг харъя. Аа, bullseye юм шүү дээ. Ямар юм аа? Bullseye. Ухын нүд. Ухын доод хөшөө тий. Энэ түрүүний хаанцтай нэлээд төстэй smoke-тай юм байна. За тэгээд өнгөний хувьд бол нэлээд бүр өнгөтэй. Соусны тодотголтонд орж байгаа юм шүү дээ. Харин тэгээд Зүгээр гоё нөгөө төрөл бүрийн соус бас сонирхолтой юм. Ингээ амсаад идээд үзсэн чинь. За амилт бас. Дажгүй соус байна. Айгүй зөөлөн амттай. Гэхдээ яг байдгийн соустай. Гэхдээ бас л дажгүй. Энэ гэхдээ дардаг гэсэн үү шууд идэх шүү. Шууд идэж дарж болно. Шууд идэж болно шүү дээ. Дарж болно. Үу сайхан байна. Next one. Дараа нь гүйлгэнэ. Barbecue sauce marinade гэж юм. Дарж хэрэглэдэг. За халуун ажиллагаанд ордог соус. Энийг бол хэрэглээ яах вэ? Онцгой юм тий. Тий. За наач. За чинсүү. Оросоос орж ирдэг юм байна. Халуун жин. Наа чи чинжүү нэ? Тийм, халуун чинжүүтэй. Яг цуу муу байдаг шүү дээ. Оо тийм. Самистай цуу байдаг шүү дээ. Хятад ч бас айхтар сүмс шүү дээ манай. Оо яах аргагүй тэр нөгөө танил Үнэр байна. үнэр байна. Энэ чинь нөгөө жинхэнэ нөгөө чинжүү. Чинжүү мама. За. Манай зүгээр шууд халуун байгаа. А би Жигтэй юм. Хүүх халуун хоёр авч шүү. За шинэ халуун чинжүүтэй. Таймаа хэвцээсэн. Таиланд. Made in China гээг баг шүү дээ. Оо Вьетнам гэсэн аа. Вьетнам. Вьетнамын юм шүү. Вьетнам ах нар хийсэн шүү надад чинь. Миний амьдралдаа амжсан хамгийн халуун нөгөө Табаско байсан. Табаско юм уу? Хүү тэрийг ам руугаа хийж байгаа. Ингээ шатаад л шээ. Нээ энэ хараач. Жаха. Э? Жаха чи өлсөж гэнэ үү? Мм. Боломжийн. Тийм ээ, нэг халуун халуун. Та ер нь халуун мод дуртай юм. Дуртай шүү шүү. дээ. За, сүүлийнхөө. Чихэрлэг. За, заваач. Халуун халуун мод. Энэ бол нэлийн зүйл гой тааламжтай амттай хүмүүс над таны махтай илүү их иддэг. Спасибо. Тархилгаа юм. Мм. Давгүй мөн үү? Давгүй. Тэр энийг идчихсэн юм. Нэг сүртэй бол халуун биш юм дээ. За ямар санагдав залуусаа? Дажгүй дажгүй өнөөдөр бас сонирхолтой өдөр. Тэгээ манай Монгол мах нь амт нь гоё. Яа харахгүй энэ бэлчээрийн малын махны амт гэдэг бол тэгээд бас өөрөө сайхан амттай юм байна дөө. Соусны шал уу? Соусны Соусны шал. Гэхдээ яг гоё тохирсон гоё соус байвал бас гоё. Тэгэхээр энэ амтанд махан зориулсан бас нэг тийм бас гоё. Гоё амт тийм. Монгол тийм монголчууд зориулсан тий. Тийм гоё амтыг бас олгох хэрэгтэй юм байна. Чамд юу гэж бодож байна? Надад бол тэгж санагдлаа. Энэ бол яг энэ зориулсан юм соус бол олох хэрэгтэй юм байна бид нар. Гэхдээ нэг л юм дутаатай. Нэг л тийм. Харин тийм нэг л юм шас хийсэн. Яг Монгол мах гэж юм тийм Монгол мах. Монгол соус. Something in the way, huh? Yeah, I just tasted different brands of barbecue sauce. Those are really good, but we still need very special, the unique taste. By the way, we will keep pursuing that unique taste. Хөөх. Халуун мэдрэгдэж байна. Гоё юм. За за. Thank you so much, dudes. We're here, the Baltic Boys today. Baltic Boys will catch you later. Гурван үлдэгдэл дээр орж Тэрнээс хатуулах.